Монгол улсын үндсэн хууль бол Монгол улсын тусгаар тогтнол, үндэсний эв нэгдэл, Монголын ард түмний хүсэл зоригийн илэрхийлэл, Монголын ард түмнээс урган гарсан эрхэм дээд баримт бичиг байдаг. Тэгвэл өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх энэхүү ардчилсан үндсэн хуулиа сахин хамгаалах, баттан бэхжүүлэх үүднээс улсын хурлын тогтоолд хориг тавьж байгааг та бүхэндээ сонордуулж танилцуулъя. Ингээд Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг та бүхэндээ бүрэн эхээр нь танилцуулж байна. 2025 оны 10 дугаар сарын 20-ны өдөр тогтоолд хориг тавих тухай Монгол улсын их хурлаас Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах тухай 95 дугаар тогтоолыг 2025 оны 10 дугаар сарын 17-ны өдөр баталж, тухайн өдрийн 14 цагт ёсчлон Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газарт албан бичгээр ирүүлсэнтэй танилцлаа. Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 дахь хэсгийн 1, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай 12 дугаар зүйлийн 8 дахь хэсгийг тус тус үндэслэн Монгол улсын их хурлын 2025 оны 95 дугаар тогтоолд дараах үндэслэлээр бүхэлд нь хориг тавьж байна. 1. Монгол улсын их хурлын шийдвэр, үйл ажиллагаа үндсэн хуульд бүрнээ нийцсэн байвал зохино. Монгол улсын үндсэн хуулийн 43 дугаар зүйлийн 1 дахь хэсэгт улсын их хурлын гишүүдийн дөрвний нэгээс доошгүй нь ерөнхий сайдыг огцруулах саналыг албан ёсоор тавьбал улсын их хурл 3 хоногийн дараа хэлэлцэж эхлэн 10 хоногийн дотор шийдвэрлэнэ. Улсын их хурлын нийт гишүүний олонх уг саналыг дэмжсэн бол ерөнхий сайдыг огцруулах тухай улсын их хурлын тогтоол баталсанд тооцно. Мөн Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 101-р зүйлийн 101-ийн 4 дахь хэсэгт улсын их хурлын нийт гишүүний олонх ерөнхий сайдыг огцруулах саналыг дэмжсэн бол ерөнхий сайдыг огцруулах тухай тогтоол баталсанд тооцно хэмээн тус тус заасан. Дээрх заалт ёсоор улсын их хурлын гишүүдийн анх тавьсан санал буюу ерөнхий сайдыг огцруулах саналыг дэмжих эсэхээр улсын их хурл санал хурааж шийдвэрлэх ёстойг үндсэн хууль болон улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуульд салаа утгагүйгээр тусгажээ. Гэтэл 2025 оны 10 дугаар сарын 17-ны өдөр Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар ерөнхий сайдыг огцруулах эсэх асуудлыг хэлэлцэхдээ улсын их хурлын гишүүдийн албан ёсоор тавьсан саналаар биш, төрийн байгуулалтын байнгын хорооны ерөнхий сайдыг огцруулахыг дэмжээгүй гэсэн саналаар санал хураан хэлэлцэн шийдвэрлэсэн байна. Энэ нь Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсгийн ардчилсан ёс, шударга ёс, үндэсний эв нэгдлийг хангах, хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн. Түүнчлэн үндсэн хуулийн 70 дугаар зүйлийн 1 дахь хэсэгт үндсэн хуульд хууль, зарлиг, төрийн байгууллагын бусад шийдвэр, нийт байгууллага, иргэний үйл ажиллагаа бүрнээ нийцсэн байвал зохино хэмээх заалтыг тус тус зөрчих нөхцөлийг бий болгосон байна. 2. Хууль дээдлэх төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим зөрчигдсөн байна. Монгол улсын үндсэн хуулийн 27 дугаар зүйлийн 6 дахь хэсэгт улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдааныг гишүүдийн олонх нь хүрэлцэн ирснээр хүчинтэйд үзэж үндсэн хуульд өөрөөр заагаагүй бол хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар асуудлыг шийдвэрлэнэ. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 7 дугаар зүйлийн 7-гийн 1-т хуралдааныг гишүүдийн олонх хүрэлцэн ирснээр хүчинтэй тооцно хэмээн тус тус заасан. Мөн Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 2-т нэгдсэн хуралдаан 7 хоног бүрийн пүрэв баасан гарагт 10-аас 13, 14-өөс 18 цагт хуралдана. Гишүүд өглөө 9 цагаас эхлэн эрсэл бүртгүүлж хуралдаанаар асуудал хэлэлцэхэд бэлтгэнэ. Товлсон асуудлыг ажлын цагт багтаан хэлэлцэж дуусаагүй бол хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар хуралдааны цагийг сунгаж болно хэмээн хуульчилсан байдаг. Гэтэл 2025 оны 10 дугаар сарын 16-ны өдрийн пүрэв гарагийн 9 цагаас эхлэн Улсын их хурлын гишүүд эрсэд бүртгүүлж эхэлсэн байх боловч 2025 оны 10 дугаар сарын 16-ны өдөр хуралдааны ирц бүрдээгүй байна. Улмаар 2025 оны 10 дугаар сарын 17-ны өдөр буюу баасан гарагийн нэгдсэн хуралдааны ирцийг шинээр бүрдүүлэлгүйгээр пүрэв гарагийн ирцийг үргэлжлүүлэн тооцож Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаан хуралдаж шийдвэр гаргажээ. Энэ нь. Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 2-т нэгдсэн хуралдаан 7 хоног бүрийн пүрэв баасан гарагт 10-аас 13, 14-өөс 18 цагт хуралдана. Товлсон асуудлыг ажлын цагт багтаан хэлэлцэж дуусаагүй бол хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар хуралдааны цагийг сунгаж болно гэх хуулийн заалтыг зөрчсөн байна. Өөрөөр хэлбэл, Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаан хуралдах хүчин төгөлдөр ирц бүрдээгүй байхад чуулганы нэгдсэн хуралдааныг сунган хуралдаж шийдвэр гаргасан нь чуулганы дэгийн тухай хуулийг илтж зөрчсөн болжээ. Энэ нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсгийн хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн. Мөн 27 дугаар зүйлийн 6 дахь хэсэгт Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдааныг гишүүдийн олонх нь хүрэлцэн ирснээр хүчинтэйд үзэж үндсэн хуульд өөрөөр заагаагүй бол хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар асуудлыг шийдвэрлэнэ гэж заасныг зөрчсөн хэмээн үзэж байна. Монголын ард түмний үнэт зүйл, хүсэл зоригийн илэрхийлэл болсон үндсэн хууль дээдлэх зарчим зөрчигдөх нь Монгол улсын тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, үндэсний аюулгүй байдал, ард түмний эв нэгдэл, улс орны хөгжил дэвшил, гадаад дотоод нэр хүнд, төрийн байгууллагын дархлаа, улс үндэстний нэгдмэл байдалд ноцтой хохирол учруулах аюултайг Улсын их хурлын эрхэм гишүүд та бүхэнд онцгойлон сануулж байна. Иймд Монгол Улсын их хурлын 2025 оны 10 дугаар сарын 17-ны өдрийн 95 дугаар тогтоолд тавьсан энэхүү хоригийг хууль тогтоомжид заасны дагуу хэлэлцэн шийдвэрлэх нь зүйтэй. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх гэсэн хоригийг та бүхэнд танилцуулж байна. Аливаа улс төрчсөн асуудал ерөнхий сайд хэн байх, ерөнхий сайдыг огцруулах, талцал хуваагдал ч гэдэг юм уу, эргэлзээтэй асуудал, энэ зүйлд бол Монгол Улсын ерөнхийлөгч институц ордоггүй, орохгүй. Энэ хориг бол цэвэр үндсэн хуулийг сахин хамгаалах үүднээс хийгдэж байгаа гэдгийг та бүхэн маань маш сайн ойлгосоо гэж хүсэж байна. А дээрэс нь Монгол Улсын ерөнхийлөгчийн өмнө нь гаргаж байсан хоригуд бүгд дандаа үндсэн хуультай холбоотой асуудлууд дээр хориг тавигдсан байдаг шүү гэдгийг та бүхэнд бас дахин дуулгамаар байна.